Ганц найзд амар хайртай ар сос байгаа ахын дүүдээ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Өнөөдөр ч томтойгоо сонсож таах хүндэ баярлаа. Баярын мэдчилгээ маань үргэлжилсээр байна. Ингээ сонсож таах хүндэ хүрэх гэж байгаа дараагийн нэгэн мэдчилгээ маань Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Мөнхбаатартай олон улсын эмэгтэй жил баяр Мартин 8-ны мэндийг хүргээд Солонгос улсаас хүүхдүүдээс нь аяд дууны мэдчилгээ дэвшүүлгийг хүссэн байна. Ингээд юуны төрөнд мэдчилгээний хэзэнтэй холбогдцгаая. Байна уу? Сайн байна уу Мөнхбаатар гуй? Улаанбаатар хотоос МЖЛ радиогоос тантай холбогдож байна. Таны Солонгост байгаа хүүхдүүд олон улсын эмэгтэй жил баяр Мартин 8-ны мэндийг хүргээд аяд дууны мэдчилгээ танд дэвшүүлж байна. За. За ингээ та энэ хүн мэдчилгээг хүлэн аван сонсороо. За. Сонсогч та бүхэнд хүргэж байгаа энэ хүн сайхан дуу маань 3 дуу хамтлагийн уран бүтээл Ижигэ гомдох учиргүй гэдэг сайхан дуу байна. Энэ хүн дуугаар Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Мөнхбаатартай олон улсын эмэгтэйчүүдэн байр Мартин 8-ны мэндийг хүргээд алтан шаргал нарандор сургаал хайрлаж ухаарулсан ээж минь тэргэл цагаан сарандор сүүн нөмөргөж бүээлсэн ээжийн минь ээжи танд хязгааргүй хайртай шүү гэд Солонгос улс суугаа хайртай хүү Хатанбаатар охин Амина бир чанцал дулам нараас нь энэхүү сайхан дүг зориулсныг хамтдаа хүлээ аван сонсцгоё. Just
Тагунд өргөж байгаа энэхүү сайхан дуу маань 3 мөдөн хамтлагийн уран бүтээл Ижигийн гомдох учиргүй гэдэг сайхан дуу байлаа. Энэхүү дуугаар Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Мөнх Баатар та олон улсын эмгтээчүүдийн баяр Мартин амны мэндийг хүргээд алтан шаргал наран доор сургаал хайрлаж ухаарулсан ээж минь тэргэл цагаан сарны доор сүүн нүмергэж бүэлсэн ээжийн минь. Ижи танд хязгааргүй хайртай шүү гэс лонгос усаас хайртай хүү Хатан Баатар охин амина. Бир чанцалт улам нараас нэрхүү сайхан дуу зөрөөснийг хамтдаа хүлээвэн сонсцоолоо. Байна уу? Аа таны хүүхдүүдээс танд баярын мэдлэг болгосон мэдлэг та хүлэн аван сонслоо. Баяраа тэмдэглэж байна та. Баяраа тэмдэглэж байна хүүхдүүд. Наа энэ цаг мөчид Солонгост байгаа таны хүүхдүүд таны дуу хоолойг радиогаар сонсож байгаа. Тэдэндээ хандаж юу гэж хэлэх вэ та? Аа миний хүүхдүүд сайн амьдраа яаж хийхээ. Баяраа сайхан тэмдэглэлээрээ та. За. Аа холбогдсонд баярлалаа танд. За. Баярлалаа.